Танаас нь надад юм уу? Энэ ингээд Дембарк байхгүй. Энэ нэг Одоо энэ гэгээлж байж тээ. Ингээл хамт болж чадахгүй хүмүүсийн л дуу шүү дээ. Тэгээ энэ бол бас яг жинхэнэ мэдрэмжнээс гарсан дуу байгаа. Тэгээд тийм болохоор ингэж хүмүүстэй бид хэмжээнд нийлж байгаа болов уу гэж боддог. Тэгэхээр дэлгүүн болдог, цонжин болдог, би болдгоо гэж. Чи тэр хотоо буцаад хийсэн. 67.5 5 0. Би ачаа зөндөө гоё уран бүтээл гарсан байна. Би ч гэсэн танай Тонгоц роботыг хараад нэг уран бүтээл хиймээр сан. Мэдэхгүй янз бүрийн тийм сонин тайзан байсан. Хамгийн сонирхолтой тайзан яг ямар тайзан? Ер нь юм Одоо зурнаа. Ау. Ингээ нэг нэ энэ чиглээ. Чиглийн чихнэ. Энэ хос модны самартай гэсэн нэг авсан. Яг юм. За амсъя. Си. Атлаа юм самартай байна нэг нь ямар бор нэг бор самар байдаг та. Тэр. Адна шоколад зүгээр. Энэ шоколад. Энэ дотор нь самар. Оо, энэ ундаа юм уу юу, энийг авал та. Пүүс тусгана. Ундаа юм уу? Тэгээд Энийг юм аав. Монгол улсын Гиннесийн хүмүүсийн нэг гэдэг. Үнэхээр та нар мэдэх үү, та нарыг Монгол улсын Гиннес. Өө бүү яага. За одоо би тогтоож зургийг Энэ бол үнэхээр гайхалтай. Тийм. Энэ зургийн түүхийг өгүүлээч. Чи ямар болтгоо холтой юм бэ? Яасан? Яхан. Ядаргаатай юм. Ой. Толгойгоо ажиллуулаад тэгэхээр ингээд Ямар ядаргаатай юм бэ чи? Муухай юм шиг. Энэ энэнд ямар хум 6-аас 7 найзаа. За одоо энийг амсаж чокопа. Тэгээд тийм болохоор надад аягүй ер нь бид хоёр ч хамт өссөн. Тэгээд инээдээ цамиглал хэрэглээ. Ага. Сира. Мацтара мацтара нан сиро Тэгээд би одоо ингээд өшөө том телевиз Тэгээд хайртай шүү гэж. Миний ухаан Манай хоёр бол үнэхээр хоёулаа санал нэгдсэн. Яагаад гэх юм бол энийг тухай их удаан Аа, угаалга шүү дээ. Ой. А яагаад гэх юм бол маш олон үе, маш олон мундаг залуучуудын одоо ч гэсэн одоо эмнэлгийн өсөж байгаа хүүхдүүд байж байгаа. Миний ч гэсэн олон хүүхдүүд ач нараа өссөн. Тэгэхээр эмнэлгийн Тэгээд Peekaboo. За. Энэ Би тавиад та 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 та. За За. Монголын уран зохиолын залуучуудын одоо анхаарлыг бүрэн авчирсан бол маш чухал зүйл гэж би харж байгаа. Яагаад гэх юм бол саяны хийсэн гэгээн дууны клип бол одоо төдөв гуайн тий Оройг сүм романаас сэдэлсэн гэж сонссон. А тийм ч болохоор одоо Оройг сүм романыг уншиж байгаа залуучууд маш их болсон гэж сонссон бол аягүй зөв нөлөөлөл боллоо. Тэгэхээр энэ романыг одоо уншаад хамгийн гол одоо тэр сэтгэл хөдөлсөн хүчин бас клипэнд оруулахдаа ямар шийдвэр гаргаж эсвэл юм авсан? Яг романы хувьд одоо хамгийн сэтгэл хөдөлсөн хэсгүүд гэвэл мэдээж нөгөө нэг ээждээ зориулж барьж ирсэн сүмийн орой баригдаж дуусталгүйгээр үлддэг хэсэг байгаа. Тэгээд бас нэг юм арай хийж нэг авчраад ингээд үлддэг болох гэсэн тэр нь No. тэр нь үлдчихгүйгээр буруу ойлгоод цохиод үлдчихдэг шүү дээ. Зүгээр ингээд хар болон дахиж сүмийг харахгүй хүмүүс очих юм бэ гэж бодсон чинь Задлахгүй. очоод нүдийг нь цохиод зүйлд ээж. Задлахгүй. Ай тэгээд ингээд тэгчихгүй дээ гэж нэг юм боддог шүү дээ. Тэгээд амарч байгаа жоохон аятайгаа хэвчээ. Яа. Ингээд тэгчихгүй дээ гэдэг нэг тийм харуусал төрж исэн. Энэ тоёо. Бас энэ тоёо. Ер нь ингээд Бас шүү дээ. Ер нь маш олон юмыг харуулсан. Тоёо, тоёо. Ярилцж байгаа Бас шүү дээ. чинь мэдээж бүх түүхийг бид нар 100% үнэн гэж мэдэж чадахгүй учраас. Тийм болохоор Тоёо. тэр бичснээр ч гэсэн бас дүгнэж Зөндөө тоёо байгаа. Аль нэг хүний ч юм уу тэр хүний өнцөг шингэсэн байгаа. Тэгэхээр яг тэрийг дундыг бариад тэр түүх болсон уу болсон. Тэр үед ийм юм байсан уу байсан л байж таараа. Тэр юм чинь хайртай болсон л байж таараа. Бид нар багаараа ярилцаж байгаа тэр бүтээлүүдийг оруулж ирье. Bye.